За, нэг юм шинэ газар ирлээ. Сайн нэг бичиж үзэж жоохон дуун сул орч дахиад авсан. 2GS 2GIS ч илүү нэг тийм application дээр аймар хандалт өндөртэй байхаар гоё газар ах гэж бодоод ирсэн. Үнэ нь бас тэрэн дээр аймар хямдхан байсан. Яг ирсэн чинь тэр хямдхан сетүүд нь ороосон будаанууд шиг харагдлаа. Үнэтэй юм байна. 80 мянга болж байна. 8 ролл нэг хөлтэй. Нэг устай. 80 85 мянга. Ер нь жоохон хууц. Хэрэггүй ид зөндөө олон газар орсон явсан. Одоо энийг мукбанг болгох шиг өөр хийх юм алга. За зүйтэй л юм байна. Авъя гэж ямар зайвар эхэл. За их мэгч яг одоо идэнэ. Жинхэнэ идэж үзв. Өө би 2 2 2 гэж одоо дөрвийг асуусан. Өмнө тэгж л 4 8 8 шиг биш байна. Ойлгосонгүй. Камерыг маань хараад хийх гэсэн. 500 дагагчтай гэдгийг би мэдэхгүй. Аймар их юм юм шиг аймар идэж үзэл заяа. Гэхдээ яах вэ? Жигуу би бол ийм хийж байгаа. 8-ыг л авсан. Ээ. Энэ эхлээд энийг экстра. Өндөр өөрийг мэдэхгүй. Тэр одоо энийг суурин дээр бүгдийг бүхнэр шиг бөхчүүд шиг. Өглөөс ажиллаж идээг өгч байгаа юм чи идэж үзүүлье. Орж ирснийхаа дараа үнэтэй юм байна өглөө гээд өглөө миний өмнө бичлэг хийсэн. Гэхдээ тэр нь тэгээд дүрсэнд харагдах юм устгацсан шал дэмий устгалтай байсан бол жоохон үнэтэй газар байна мэ гэдэг байж байсан бол зүгээр байсан. Энэ тэр 80 мянгаар ийм суши, ийм шөл нэг устай авахгүй л ах. Авахгүй л. Ногоон юм юу гэдэг лээ? Ногоон юм юу гэдэг лээ? Уг нь мэднэ л марцаа. Цаа гарна. Миний ямар харж байгаа юм бэ? Асуудал авсан. Васаби. Одоо энэ хэсгийг хасаад ногоон юм юу гэдэг лээ? Нэг худ охидуудтай аймар хөөрхөн охидуудтай гэж. Нэг тийм амтлаг байт юм даа. Тэгж юм байна. Миний бодлоор эд нар яг камер хараад энээс одоо энэ чи яамааргүй юм. Тэр зурган дээр 2 2 шигтэй байгаа байхгүй. 3000 20 мянга болсон. Тэр арай үгүй юм. За тийм байлаа гэж бодсон ч дөрвийг 3000-аар 4 12 мянга шүл устайгаа яг 13 мянга болсон. Яаж үзээд илүү бид нар цангилаа би бас ярьдаг. Миний инээ түрээд байна. Амттай юм. Би бас тийм суши биш сайн мэдэхгүй. Зүгээр олон нэг гадуурын мэдээд нэг казак угаасаа удаж байгаа юм чинь. Би баг бүгдийг идэж үзсэн юм. Тийм болохоор бичлэг хий гэж. Энээс бас нэр тийм аймар суши юм биш. Дуртай дуртай ч. Наа өмнөх бичлэг яах гэж үздэг байгаа. Хаад ирлээ мэрлээ 80 мянга боллоо 8 суши юм биш. Ямар үнэтэй юм үнэтэй бичлэг байсан юм. Тэгээ энэ камерны memory дүүрээд байгаа. Тэгээ ингээ харсан чинь нэг сонин гарч марцаа ярваасан юм. Тэгээд ярваасан юм ойлгож байгаа юм. Нийлүүлээд байгаа юм. Цадаад эхэллээ яана. Одоо арай болоогүй юм шиг. Дэлгүүр ороо хоёр пиво. Би бол юу ч пивтэй. Үгүй. Надад бол хамаагүй. Энэ тунаас тийм. Энэ юу юм бол? Сайн мэдэхгүй шүү. Одоо Caspian X-тэй. Эндээс заяа хатаа ярьж байгаа тэнд байдаг загас. Загасаар хийсэн хоолыг идсэн хийжсэн. Би бол загасанд бас нэг дуртай биш. Тэгээ бас идэж болж амарчсан. Суши бол арай дээр загас яг загасаар хийсэн хоол идсэн. Суши нэг гоё сан. Энэ бол жоохон аргуу юм байна. Энэ гурав бас гоё. Энэ гурав амар нэг батарей. Битээ дуусаа. Бичлээсээ хийж дуусаа. Яаж хажуу талын дэлгүүр орж хоёр пиво. Энэ бас жоохон хотын цөөгдөөд байгаа газар. Анхаар хүүхдийн зуур. Тэгээ тэндээс ингээд нэг эргээд айхлаа төв гудамжнаас биш. Нэг гудамж эргээд хуучин таван давхар байрнуудтай. Я анхаар яг бодвол нэлээд үнэтэй үнэтэй үзсэн. За цадаад байна. Энэ хүмүүс ойлгохгүй сайхан юм даа. Аваад явж болохоор тэр би авч явмааргүй. Бичлэгээ сонирхолтой болох заавал яаж хийж дуусгах юм бэ? Хэд байсан бол 10 10 10 30 4 4 40 40 рүү орсон шээ. Нөгөөж өглөө болсон. Яа, орой ирсэн. За, тэр бол дараагийн асуудал. Одоо бол энийг идэж дуусгах нь эхний асуудал. Чухал дараалалтай. Техэн дээр сууж байгаа. Над руу энийг аа надад их өгсөн. Тэрнээс бол энд байна. Сетнүүдийн. Нүд юм. Тэгээ нүд ийм бол дандаа ийм. Тэгээд нэг ногоон могоон. Тэгээд ийм юу гэдэг билээ тэрийг чинь сүүлийн цэвэрлж иддэг юм шин. Эсвэл Орос морс. Тийм юм аймар ихтэй. Тэгэхээр ингээд миний бодлоор би энийг хайд хамтаа тоглож байна. Миний бодлоор энэ өөрсдийнхөө spending-ээс авдаг. Яг би яриад байгаа яг камера гаргаад суусан болохоор илүү таарч шиг оруулах гэсэн гоё юм байна уу. Манай эгийн найз байдаг. Эги одоо үзсэн дээ. Чек суши идэг. Янз бүрийн гоё суши. Сайн. Сайн гоё. Хоолн дээр бол янз юм. Тэгээ жоохон уудаг гэж. Өөрөө уудаг шиг. Эги мэш заяа. Янзын байгаа шүү. Удахгүй Монгол орно гэсэн. Би арай тийм суши идэж үзээгүй байгаа. Бараг орохоос өмнө би л тийм суши идэж үзээгүй. Сэтгэлээсээ ажиллаад. Угаасаа юм тийм бол угаасаа л далайд болохоор хямдхан байдаг болов. Гэхдээ ийм цагаан юутай суши захиалаа. Би яг дөрвийг захиалахаар чи ядч дөрвөн бол 6 4000 гэж хамгийн үнэтэй нь 2 4. Тэгэхээр энэ хоёр нэг нэг авахаар 8 би 13 мянга. Энэ хоёр нь хямдхан. Тэгэхээр 13 мянга би дөрвөн буцаад 13 мянга болчих хэвээр. Тэгэхээр шүттэй. Мэс. Би өөртөө 8 ролл ирнэ гэж бодоод. За одоо л жоохон бэлдээ гიშгэл байгаа юм. Тэгсэн чинь ийм юм ярьсан. MMR шууд шүлнөхөө таалайг гэсэн биш. Яа энэ баярлалаа санагдав. Сапен жоохон сул юм байна. Тэгэхээр зүгээр би бол нэг аймар сайн васаби хийж аймар сайн идэж чаддаггүй болохоор яг ингээд цуутаа нь болчих. Арай бага. Гэхдээ яг энийг бол идэж чадах юм байна. Шууд дагаа. Тэгэхэд байхгүй. Энэ аймар аргуу. Энэ бараг амтгүй. Тэгэхээр энэ хоёрыг эхлээд идэж дуусгах хэрэгтэй. Тэгж байж араас нь ингэж эднэр бол гоё. Тэгээ эднийг идээд дуусгах юм бол энэ аргуун сүл цадчвал. За үргэлжлүүлнэ. Камер халаад overheat болоод тэгээд хөлдөгчөнд нь 10 минут хийлгээд авлаа. Тэгэхээр нэ. Тэр хооронд нэг юм уу хоёрыг л идсэн байх. Гэхдээ үнэхээр цадчихжээ. Хамгийн аймар нь үнэхээр цадсан. Одоо яг яахаа сайн мэдэхгүй байна. Яг угаасаа яг ийм юм болно гэж мэдээд хамгийн гоёудыг үлдээсэн. Одоо тэгэхээр яаж иж идэнэ. Одоо яг энэ зовлон болж эхэлж байна гэж. Одоо жаргал биш зовлон болж эхэлэх юм дээ юм. Ой хамт хамгийн тэний эхний бичлэгээ ихтэй мик асаагаагүй байна. Тэгээд бүр шоконд орлоо. Даанч сул сонсогдоод юм. Тэр хамгийн эхэнд ямар үнэтэй юм гэдэг бичлэг хэтэрхий сул сонсогдоод байхаар нь. За би л сул яриад байгаа юм билгүй гэж бодоод устгаад арай жоохон чангаар ярьсан юм. Асаагүй байна. Дангидаг үнэг. За ингээд хоол барах гээд идэж байгаа заяа. Тэгээ идэж байгаад дунд нь зогсоогоод за нэг 10 минут зогсоож байгаа байхгүй. Камер халаад хөлдөөгчийн дэлгээ буцаагаад аваад 10 минут зогсоогоод тэгээ буцаад идэхээр бүр илүү хэцүү болсон байт. Надад бол тэгээд ам санагдаад байдаг. Дунд нь зогсоогоод дахиад үргэлжлүүлж идэхээр энэ хоёр хул хамгийн гоё. Энэ бол дажгүй зүгээр. Тэгээ ер нь бол гоё муухай юм байх. Цадаад эхэлсэн чинь энэ нь гоё, тэр нь муухай гэж. Над шөлөө ч ууж дууссан. Тэнд нэг нүдний шилний газар байна. Хар шил энүүгээрээ хугарсан. Хугарсан ч угаасаа хугарсан. Би наалдан падаа наачихсан байсан. Тэгээ шүршүрт орж байгаад нэг юм дээр тогтцоо жоо унагаагаад тэгээ хугарцсанаараа буцаа салцсан. Наалдан пад олдохгүй. Олдохгүй хайж үзээгүй. Ганц хоёр дэлгүүр байхдаа харсан байхгүй. Тэнд нэг нүдний шилний газар байна. Би анзаарч өгөх юм болов уу яах. Хажууд нь салон байна. Өсөө осуулт юм. Хажууд нь нуруу тэгшлээд өгчдөг газар байсан. Бүгдийг биш. За энэ би чаднаа. Харагт эги дээр л ингэж амаараа гартлаа суши иддэг. Өөр газар юу гэж. Амаараа гарч мартлаа суши иддэггүй. Олон байна хүн гоё идэг. Ер нь тэгээд ажлаас сэтгэлээсээ хийж байгаа хүмүүс мэдэгддэг юм дөө. Амж. Надад дөрвөн дугуй зарсан хоёр ахгүй. Бас яг тийм хүмүүсээс. Албуудыг маань арчаа тавьчихсан. Би гайхсан. Тэгэхээр би анзаараач. Жоохон явж байгаа буугаад нэг зураг аваар ийлэн дээр энэ гэж бодсон. Зураг авсан чинь машин галтар обуудан цэвэрхэн. Тэгээ тэр ах бас 2.3-аар хийлээсэн. Тэгэхээр нь би 2.5 болгочихоо зам гоё юм чинь гэсэн чинь. Оросоор л би ойлгохгүй. Өнхрөөд халаад ирэхлээр 2.5 болно гэж шаасан чинь нээрээ л зам дээр гараад цаг яваад гэнэт санаад үзсэн чинь хийний мэдрэгчээ үзэж 2.5 болчихсон. Хүмүүст ажлын зах гаш. Гавдаггүй. Жоохон харгуй энэ нь. Тэгэхдээ гоё. Хамгийн сүүлийнх нь хэдэн рол байлаа? 40. 48 гэдэг чийсэн юм шүү дээ. 2 2 шиг гэж бодоод зургийг нь өөрөө тэндээ тийм 8 гэдэг чийсэн, би одоо 5 7 33-ыг идсэн сууж. 40 байсан уу, 40-оос их байсан уу? Ингээд хэд байсан бэ? 6 байсан тийм. 6 4 24 24 дээр энд 4 8 арьс 40 байгаа шүү. 32 байж байсан чинь. Би 8-ыг л идчихсэн. 32 идэх. Сүүлийн энэ аймар басаад. Би үүнийш гараад явъя гэж бодож байсан. Ойрхон кампертай газар руу явъя юм. За, хаашаа ч явах зай алга. Хамгийн ойрхон пиво заадаг газар руу л яваа. Эндээ тэгээд энэ бичлэгээ эхлээд орой болтол суугаад өндөр энд аваа харин сэрүүхэн байна. Наргүй байна. Камер суугаа хардгүй мукбанг гэж байх. Ер нь энэ ногоогийн ч идэж дуусгана. Галзуураш. Зүгээр хамгийн гоё нь үлдчихэв шүү дээ. Дөрвөн ширхэг байсан шүү дээ энэ бол ялангуяа. Энэ нь бол бараг 10. Аа, ганц кола болуумаар санагдчихөө. Кола хэдэн жил болж 100 жил. Цаанараас Алматы орох зам бархаа яваад нэг Red Bull уусан. Хамгийн сүүлд түлш дуусаад бараг 100 км. Шар алсаа 100 км. 100 гарan ч болсон баг. 150. Тэгээд түлшээ эмнэх гээд аймар халуун өдөр. Кондишн унтраасан. Яг мөлхсөн 60-тай 70-тай уруу газар 80-тай. Тэрнээсээ болоод удаан явсан. Тэгээ ядраад зэ ганц Red Bull бас хамгийн сүүлд. Тэрнээс хойш ундаа мундаа уугаагүй. Бараг сахар хэрэглээгүй байх. За, мэдэхгүй нэг 100%-ийн оранжны juice уусан. Тэр одоо сахаранд ордог юм л бас. Өөрөөр бол хэрэглээгүй байх гэж бодож байна. Найдаж байна. Аа, нөгөө нэг зөгийн балтай ахын зөгийн бал тэр бас бод ордог юм болов. Ахын ч зөгийн нүддэг яг тэн дээр газар дээрээс нь гус. Хоёр тогоочин дээр үүдэн тамхи татаж байна. Шеф нь суши шеф. Орж гарахдаа намайг хараад хоорондоо бооцоо тавьсан байж байна. Энэ баста барахгүй. Хоёулаа хоорондоо орж гарахдаа хараад ойрхон орж гараал. Би бол тэгдэг найзуудтайгаа юм зүгээр байлгадаггүй. Мөрий тавьдаг. За, ихэд камер унтарсан. Storage нь дүүрсэн гэнэ. Тэгэхээр тэр хооронд бол идээгүй. За, энийг нь хамгийн сүүлд нь хоёр ширхэг үлдлээ 32-оос 32 яг байсан уу? Яг бичлэгээ дараа нь үзэж байхдаа хэд байсан харч. Араас нь шөлөө уuna. Энийг нь жоохон бага идэх шиг боллоо. Үлдчихлээ. Васаби бол яг дууслаа. Каспийн тэнгис тунаа байна гэж баймаар тийм. Байд юм болов уу? Мэдэхгүй шүү би. Каспийн тэнгис орж байгаагүй юм биш бодоод байсан чинь. Яг очиж байгаа юм бол Баку гэдэг Каспийн тэнгисийн эрэг дээр хамгийн том хот. Азербайджан Баку. Очиж үзээгүй. Тэгээ шөлөө уухгүй байна. Тоглосон юм байна. 1.32 суши идсэн юм шиг харагдахгүй юм шиг. Дахиад шавш ааш. Явж гоё пиво болж байгаа. Сайн. Гадаа сандалтай. Уртасгагчтай компьютероо зэрэглээ. Юм аа. Агаарч өгч юм ааш. Тэр айгүй аймар юм биш. Бас наргүй. Рахмет. До свидания. За, японоор. Arigato gozaimasu. Харч нөө харж явах хэвээр одоо. За, ингээ боллоо. Пиво болж уuna. Та гоё хэлчихсэн юм. Японоор яаж хэлж? Тэр аймар үс гоё хэлээд байт юм. Би тийм гоё хэлж чадахгүй байна. Пиво болж уuna.